Засгийн газрын ээлжид хуралдаанаас Алтан Булаг Улаанбаатар замын үйлчлэлийн хурдны авто замыг 3 жилийн дотор барьж явуулахар боллоо. Нийслэлийн засаг дарга санаачилсан ахмадын орон сууц хөтөлбөр биелэлж, эхний ээлжийн 128 ахмадастан түрээсийн орон сууцанд орлоо. 25-37 метр квадраттай байранд ахмадууд түрээсийн төлбөр, цахилгаан, дулаан усны мөнгө нийлээд 110-170 мянган төгрөг сардаатуулж оршин суух боломжтой байна. Улсын хурлын гишүүн Амар Жаргал гишүүний бүрэн эрхээсээ чөлөөлөгдөх хүсэлтэй улсын хурлд өргөн бариад 21 оног өнгөрч байгаа. Асуудлыг хилцэхгүй байсаар үдийг хүрсэн улсын хурл ямартайч эрх 7 оногт энэ асуудлыг хилцэхээр болсон байна. Засгийн газрын хурлаанаар гадаадын иргэн харьяатын асуудал эрхэлсэн газрын дарга Пүрэвдорж болон Гайлын иргэний газрын дарга Ганбатаар сахилгын шийтгэл оногдуулжээ. Тодруулын хэлэхэд Гайлын иргэний газрын дарга Ганбатыг аль бүр үргийн удаа дараа хангалтгүй биелүүлсэн, харин гадаадын иргэн харьяатын асуудал эрхлэх газрын дарга Пүрэвдоржийг төрийн албаны нийтлэг үүргээ биелүүлээгүй сахилгын зөрчил гаргасан гэж үзэн цалингийн 6 сарын хугацаанд 20% бууруулахар болсон байна. Санхүүгийн зохицуулах орноос валютын арилжаа эрхлэх тусгай зөвшөөрөл аваагүй 4 зөвшөөрсөн гих 13 банкны санхүүгийн байгууллагад нийт 50 орчим сая төгрөгийн торгууль олгдуулсан байна. Монгол Орсын хамтарсан Эрдэнэт үйлдвэрлэлийн зөвлөлийн 50 дахь хуралдаа өндөрлөж, Эрдэнэт Монгол Орос Цивитмет үйлдвэрүүдийн техник технологийн шинжилгээг эх онд хэрэгжүүлэх шийдвэрийг засгийн газар хоорондын хуралдаанаас гаргасан байна. Бүгдээр нь Солонгос улсын Чэжу аралд болж байгаа жудо бүхийн Гран При тэмцээний 100 кг-ийг Монголын Гавья тамирчин Хөлбөмбөгийн Баатар Найдингийн Төвшин Баяр алтан медаль хүртжээ. Ардчилсан хувьсгалын 24 жилийн ойн хүрээнд өчигдөр ардчилсан намын дарга Хэмхий Сайд алтан хуяг, ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга Оюун Дар, мөн Монголын ахмадын чөлөөтөл баг нэг хүн баасан дэргүүтэй удирдлагууд 21 аймагт амьдарч байгаа ахмадуудын төлөөлөлтөд онлайнаар холбогдож цахим уурал хийсэн байна.